Улс орондоо хэдийнэ танигдсан. Олон нийтэд хүлээн зөвшөөрөгдсөн. Олон улсын тавцанд нэрээ дуурсгсан. Эрдэм судалгааны нүр үлсийн мэдлийг өрн залах. Тэнор профессор. Өөрийнхөө ажил үйлсийг энэ улс нийгэмдээ зориулаад амьдралын одоо анхны гараагаа эхсэн тэр он жилийнс хойш бол одоо 30 гаруй жилийн нүр үзэж байгаа. Ийм одоо олноо хүндлэгдсэн, дархлагдсан, үйл ажиллаараа одоо танигдсан энэ салбартаа бол одоо сайхан нэр хүндтэй олон үйлсийг хийж бүтээж яваа. Цэндэ үгийн инхт бол профессорыг өнөөдөр нэвтрүүлэхдээ урин залсаа. Тэгэхээр таавал шинжилгээний технологийн их сургуулийн үйлдвэрлэлийн технологийн сургуулийн биотехнологи шин тэжээлийн салбарын профессор хүн. Хүний мэрэгжил гэдэг чинь хамгийн чухал амьдралын сонголт болж насан туршид одоо дарамжаатай явж хувь тавилан оноолт одоо заллах болж хүний амьдралын одоо зам чигийг одоо алтан гадс мэт гэрэлтүүлдэг юм сайхан зөв чиг дальж өгөр болдгоо. Тэгэхээр мэрэгжлийг одоо сонгосон учир шалтгаан бас одоо үүдэл гаруултай л байгаа да. За би 1991 онд Монгол Улсын их сургуулийг микробиологи мэрэгчлэр төгссөн. Тэгэхээр энэ мэрэгжлийг сонгоход бол тухайн үеийн чиг хандлага тийм ээ. Өөрөөр хэл микробиологи гэдэг шинжилгээ бас манад дөнгөж эхлээд мэ бас нэлээд хугацаа өнгөрсөн юм шин сорох мэрэгчлээсэн. Тэгээд энэ мэрэгчлээр би сураад 91 онд төгссөн байгаа. Бас ч гайгүй төгссөн болохоор ер нь бол малаж ахуй эрдэмтлэг хөрөлөнгөөс галтгээ доктор зориуд хурч ирээд за ер нь бол манад нэг сайн микробиологч хэрэгтэй байна гэд. Тэгээд намайг санал болгосон байдаа багш нар. Ингээд би 1991 онд сургуулаа төгсөөл малаж ахуй эрдэмтлэгний хөрөлөнд ажлын анхны удаа гараг эхэлсэн. За тэнд бол биотехнологийн салбар, биотехнологийн чиглэлийн судалгаа, за микробиологийн чиглэлийн судалгаа бол эхэлсэн байгаа. Тэнд ажиллахдаа би ерөөсө 1993 оноос анхны аспирантурд хэлсэн. Тэгэхээр тухайн үед бол аспирантурын шалгалт өгөөд бас тэнцээд өөрийнхөө ажлыг л эхэлсэн байгаа судалгааны ажлыг. Миний судалгааны ажил бол ерөөсө маш өргөмөс сайхан тийм судалгааны ажил. Яг тэгвэл бактерийн бордоо гэж тийм ээ. Хөдөө ажихуд харимлын ургацыг нэмэгдүүлэхэд, шим чанарыг нэмэгдүүлэхэд энэ бактерийн бордоо их чухал аж бүгдэлтэй. Яг тэгвэл тухайн үед бол бас химийн бордоо бол манайхд хэрэгэлдэг. За энэ нь болохоор бас хэдийгээр яг урмалдаа тодорхой нөлөөтэйч гисэн хөрсөндөө төдийлэн бас нөлөө үзүүлэхгүй тийм ээ. Хортой ч юм уу хор хөнөөлтэй байх юм магадлалтай байдаг. Тэгэхээр энэ шин соргын бактерийн бордоо гэдэг энэ сэдвийг сонгож тэр судалгааны ажлыг эхэлсэн байгаа. 93 онд яг энэ судалгааны ажлыг хийгээд одоо өөрөө лабораторид тийм тухайн үед малаж ахуй эрдэмтлэгний хүрээлэнгийн лабораторид ажилласан. За энд ажиллахтаа бол үндэ бол бас нэгэн цаг хугацааг тэнд зарсан байгаа. Тэгээд 1997 онд энэ сэдвийн дагуу эрдмийн зэрэг хамгаалсан байгаа маа. Тийм. Тэгэхээр би бас энэ мэрэгчлэлийг хайртай. Сургуулаа төгсөөл тухайн мэрэгчлэрээ яг ажиллаад ингээд одоо ийм докторийн зэрэг хүртчихээд сургууль ажилласан да гэж хэлж болохоор байна. Тийм. 91 он гэдэг ч одоо ерөөсөө бас их сургууль шүү дээ. Ерөөсөө 6-7 жилийн дотор тийм ээ. Ерөөсөө 91 он төгсөөл шууд одоо ерөөсөө дэд ажилтнаар ороод дараа нь эдэмжлэгний ажилтан болоод энэ хугацаанд бол аспирантурд ирсэн тийм ээ. Манай багш бас их дайчин хүн ерөөсөө л ингээд чийл одоо энд ирсэж ийм хамгаалах хэрэгтэй гэл тийм ээ. Ингээд дайчин багшийнхаа бас нөлөөгөөр энэ ажлыг хийж эхэлсэн байгаа. Энэ ажлын үр дүнд бол хөрсөнд амьдарч байгаа. Урмлын хөрсөнд амьдардаг, хөрсөнд симбиоз үүсгэж амьдардаг энэ бактери ялгаж аваад тэрүүгээрээ бордоо хийгээд тэгээд урмлын одоо ургацыг нэмэгдүүлэхэд ашигладаг ийм одоо судалгааны ажил хийсэн байгаамаа. За тэгээ яг тухайд одоо хөрөлөнд би 91 оноос 2001 он хүртэл ажилласан. Малаж хөдөлмөлгийн хөрөлөнд. За ингэж ажиллаад хоёрын 5 удаагийн 5 жилээр 2 төслийг хийж үзтгээд тэгээд тухайн зах зээл төсөл лидер бас жоохон баг болоо төхрөлөнгөөс бол гарсан л да. Тэгээд энэ 2001 онд энэ шүтист ирсэн юм аа. Ингээд 2001 оноос одоо энэ жинхэнэ шинжилгээ ухааны технологийн сургуулийн тухайд хүнсний технологийн тэнхим гэж байсан. За тэнд бол одоо ажиллаж анхныхаа бас багшлах гараага эхэлсэн байгаа. Яагаад гэвэл манай АЗ Монгол Улсын их сургуулийн багш урмлын доктор одоо профессор юм хүн байдаг. За ээж минь бас л одоо багш юм. Тэгэхээр би ерөөсөө бас энэ аав ээж ахаа мэрэгжлийг өвлөөд ингээд одоо багш гэсэн сайхан одоо мэрэгжлийг бол одоо хоёр дахь мэрэгжлээ гэдэг юм тийм сонгож авсан тийм. Тэгэхээр мэд эзэмшлэгний ажилтан байжгаа дараа нь би багш болсон. За тэгэхээр багш болсон ч гэсэн одоо энэ эрдэм судлалын ажлыг бол мэдээж орхитолохгүйгээр сулгааны ажлуудыг бол
явуулж тийм ээ хүнсний чиглэлээр төрөл бүрийн одоо төсөл тийм ээ судалгаа хийх юм ажиллаад орсон байгаа. За тэгэхээр судлаач багш гэж одоо хөтөлгөө морьтон. Шанд сайтай хүлгийн эзэн бол бас хол газар дахих юм хиймортой байдаг. За энэ нүр 30 жил гэдэг чинь чамгүй урт хугацаа шүү дээ. Тэгэхээр олон сайхан бүтээлийн эзэн суугаа байж таараа. Энэ улс нийгэмд сайхан үр дүнгээ өгсөн, үр шимийг нь зон олон хүртсэн, өөрөө тэрэндээ сэтгэл ханамж идэлж жаргаж зол баяраар гэрэлтэж яваа ийм учир шалтгаан бол танд ариун байгаа бах. Тэгэхээр бүтээлүүдээсээ сайхан дурдъя. За хөрөлөнд ажиллаж байхдаа энэ одоо бактерийн бордоор судалгааны ажил хийсэн тийм ээ. Одоо эрдэм зэрэг хамгаалсан. За энэ ажлаа хүрээнд бол Цэлэнг аймгийн Цагаан нуур сумд энэ ажлынхаа туршилтыг явуулаад тийм ээ бас тодорхой үр дүнд хүрсэн. За дараа нь Шүтэст ороод нилээд бод судалгааны ажлыг явуулсан. За тухайлбал хүнсэнд ашигтай микролорын судалгаа тийм ээ өөрөлд хүнсэнд ашигтай одоо бичлэгтнүүдийг ялан аваад за тэрнийг сам бүрдүүлэх чиглэлээр одоо юм судалгааны ажлыг явуулж байна тийм ээ одоо хүртэл. За тэг энэ хугацаанд оюутан залуустай мэдлэг боловсруулалтын дээрлүүлэхэд чиглэлсэн сурагчгууд бол тодорхой хэмжээгээр бол хэвлүүлж гаргасан байгаа. За тухайлбал хамтарсан судалгааны одоо зохиогчтой одоо сүү боловсруулах сүүсэн бүтээгдэхүүний микробиолог за мах махан бүтээгдэхүүний микробиолог химичлийн одоо сурагчгуудыг хэвлэн гаргасан байгаа. За түүнээс гадна судалгааныхаа ажлаар бол нилээдгүй олон одоо өгүүлэл, дэмжлэгний өгүүлэл, илтгэл бол хилцүүлсэн байдаг юм байна. Энэ дээр бол нэг 50 гаруй өгүүлэл. За гадаадад эрдэмжлэгний хуралд семинарт оролцож бас баггүй хэмжээний илтгэл хилцүүлээд одоо үр дүнд хүрсэн юм. Ажлыгэд бол хийж байгаа. Ажлын одоо сайхан арга барил туршлага далай баян байж таараад ер нь судлаачд бол их цаг хугацааг эрхэмлдэг хүмүүс. Энэ эрэл хайлт дунд он удаан жилиг одоо харьцуулж гаргах, тэн дээрээ дүн шинжилгээ хийх гээд цаг мөч болгоныг үн цэнтэй өнгөрүүдэг юм уус шүү дээ. Тэгэхээр таны ажлын одоо энэ амжилтыг улам ураг шахуулж байгаа тэр одоо түлхүүр гэдэг юм гол ажлын арга туршлага юу вэ? За би ер нь сургуулаа төгсөөл одоо лабораторид ажиллаж эхэлсэн. Тэгэхээр би энд юу гэж хэлэхэд хүн бол альва ажлыг хийхдээ их сэтгэлтэй байх хэрэгтэй болов гэж боддог. Өөрөлдөө ямар ч ажлыг тийм ээ өөрийнхөө одоо сэтгэлээр энэ одоо ажлыг би хийхэд ийм сайхан үр дүн төрдим байж. Өөрөлдөө юу гэмт одоо сэтгэл гаргаж л тэр ажлыг хийх нэг чухал юм болов гэж бодд тийм. Яагаад гэвэл одоо хөрөлөнд ажиллахтаа ч ялгаагүй одоо энэ сургуулийнхаа лабораторид ажиллахтаа ч ялгаагүй ерөөсөөл энэ лаборатор миний гэр орон. Энд би амьдралынхаа бас тодорхой цаг хугацааг бол зарж байгаа. Тийм учраас энд өөрөө сэтгэлээр бас хандаж энэ одоо ажлуудыг хийх хэрэгтэй гэсэн ийм одоо чиг хандлагаар би ажиллаж ирсэн байгаа. Тэр ихтгэл лабораторид нэг юм дутхсан бол баг өөрөөсөө тийм ээ юм худалдаж аваад тавьдаг ч юм уу. Заавал лаборант гэхгүйгээр өөрөө одоо жишээлбэл шисэн угаадаг ч юм уу тийм ээ ерөөс ингээл бүхий л ажлыг ерөөсөө өөрөө хин тэр одоо чин сэтгэлээрээ хийх ийм л одоо зүйл мэнь магадгүй одоо энэ ажлын минь бас нэг багахан туршлага болов л гэж боддог юм штеп би. Аа. Ер нь энэ чиглэлээр гадны мэрэгжил нэгтнүүдтэй хамтарч ажилладаг тийм ээ. Олон сайхан төсөл хөтөлбөр хэрэгжүүлдэг гэдэг ийм туршлага арга замууд бас байгаа да тийм ээ энэ талар. За ер нь бол байна байна. Одоо өөрсдийнхөө тийм ээ сургуулийнхаа хэмжээнд бас одоо төсөл хэрэгжүүлсэн нэс гадна бас гадаадын судлаачтай бас судалгааны ажлыг ивлүүлсэн ийм бол ажлууд байдаг. За тухайлбал 2017-оос хойш одоо энэ Европын холбооны Римакс гэдэг юм төсөл байдаг. За тэр төслийн хүрээнд биоматериал буюу биологийн гаралтай, байгалийн гаралтай материалаар бүтээгдэхүүн хийх тийм ээ. За тэр дундаа одоо ялангуяа ангаахтык чухал арс бүгдэлтэй энэ одоо хиймэл арс гэдэг юм уу тэр нь өөрөө байгалийн гаралтай одоо коллаген ч гэдэг юм уу тийм ээ байгалийн гаралтай торох одоо силк гэдэг юм да тийм ээ торох гэдэг ийм чиглэлээр одоо энэ Европын албаны төсөлтэй хамтарч ингэж ажилласан байгаа. Тэгээ яг бас тодорхой үр дүнд хүрсэн зүгээр миний оролцоо гэх юм бол яг тэр тухайн судалгааны ажилд бас лабораторийн төвшөнд тийм ээ их орны одоо шил байгалийн гаралтай бүтээгдэхүүнээ сонгож тэрэн дээр одоо судалгаа их тийм ээ ийм одоо ажлуудыг хийж явуулж ирсэн л дээ. Тэг өнөөдөр одоо энэ төсөл маань бас нэлээд өргөжөөд дахин шинэ төслийг аваад тэрэн дээрээ бид нар одоо шил энэ бараг шуунаас бас энэ байгалийн гаралт өвөрмөс бүтээгдэхүүнийг бид нар сонгоод энэ дээр бас нэлээдгээр судалгааны ажил хийх нь зөв юм болов гэсэн ийм бодолтой явж одоо судалгааны ажил ивлүүлээд явж байгаа. За түүнээс гадна би түрүү хэлжсэн нэг хүнсний бүтээгдэхүүнд ашигтай тийм ээ микрофлор буюу одоо хүнсэнд ашигтай
бичил битний судалгааны ажлыг нэлээдгөө одоо явуулж ирсэн. За тухайлбал манай одоо уламжлалт хүнсний бүтээгдэхүүн айраг цагаан идэ форм гэдэг. За энэ бүтээгдэхүүнүүдээс бид нэр уламжлалт тийм ээ аргаар бий болсон бүтээгдэхүүнээс өрмөц шин чанартай. Ийм одоо бичил битний ялгаж авснараа тэргээрээ бид нэр одоо энэ заавал гадны гихгүүгээр дотооддоо бас энэ шин одоо ийм өрмөц хөрөнгө бий болгоод тэрүүгээрээ бүтээгдэхүүн үйлдвэрлэх энэ боломжийн сулгаа бол одоо хүртэл хийгээд ингээд явж байгаа. Тэгээ манай сургуулийн маань одоо лабораторид бас хэд хэдэн төрлийн тодорхой хэмжээний бас өсгөрүүд тийм ээ орлын одоо ялгаж авсан цэвэр өсгөрүүд бол хадгалагдаж байдаг. Энэ дээрээ бид нэр одоо давтан одоо микробиологийн болон молекул биологийн маш олон судалгааг бол явуулж байгаа. Хүмүүс биднийг энэ ертөнцид оноолт тавилантай, оноч хийх ажил үүрэгтэй, давтагдашгүй хувь төрх, адилтгашгүй дуу хоолойтой илгээдэг. Тэмдэж хүн бүхэнд миний гих зам, өөрийн гих өмгшил, хуулбарлаагүй сэтгэл, ховлож болшгүй амьдрал бий. Харин улс нийгэм зон олонд хүлийн зөвшөөрөгдсөн үйлс бүтээлэрээ хэдийнээ дархлагдсан улс орныхоо үн цэнтэй иргэн эрдэмтэн судлаачаар тодорсон нь чухам хэд билээ. Тэнор профессор ярилцлагын нэвтрүүлэг. Та бол одоо багш хүн олон сайхан шавнырыг төрүүлж байгаа надаггүй. Тэгэхээр энэ салбартаа онцлох гадны улс орнтой харьцуулахад дөрвтэй ажиллах хуйцаар тэрэн дээр илүүтэй анхаарах ямар асуудлууд байт юм бол энийг бас шавнырийнхаа энэ үйл ажиллагаатай хэрхэн холбож уялдуулж бас одоо нам сурах хүч гарын авлага дээр нь одоо тэр олон сэдвүүд бүтээл нэг сэдвүүд бүтээл ихтгэл юмдаа одоо бас шигтгэж оруулах гэд энэ уялдаа холбоон дунд энэ танаас салбарын хамгийн онцлох чухал зүйлийг яаж энэ арамжаатай холбоотой нь авч явж гэнэ. Шүтээс багшлаад ер нь бол 2001 оноос багшлаад манай ч одоо зөвлөх хөшөж байдаг. Тэгэхээр би нийтдээ нэг 5-6 одоо ангийг бол төгсгсөн байдгийн байна. Одоо яг төгсгөн ч байхдаа ер нь зөвлөх багшаар ажилласан. За анги зөвлөх багшаар ажиллахад бол хүнсний микробиологи мэрэгчлэр, за хүнсний хийм технологи мэрэгчлэр, за хүнсний биотехнологи мэрэгчлэр ингээд төгссөн олон сайхан оюутнууд байна манайхны. Тэдгээр оюутнууд маань ерөнхийдөө бол ямар ч лээсэн бүгд ажил төрөлтэй улс их орондоо өөрийн гэсэн хувийн нэр оруулаад ингээд явж байна. За тухайлбал одоо би хүнсний микробиологи мэрэгжил гэдэг нь бол их чухал мэрэгжил. Яг л одоо хүнсний үйлдвэрүүдийн дэргэд лабораториуд байдаг. За тэр лабораториуд маань энэ хүнсний аюулгүй байдалтай холбоотойгоор аюулгүй байдлыг хангах чиглэлсэн, айлуулах эрүүл, аюулгүйн бүтээгдэхүүн гаргах чиглэлсэн үйл ажиллагаа явуулдаг лабораториуд байна шүү дээ. Тэгэхээр энэ лабораториуд манай одоо төгсөгчд ажиллаж байгаа шинжээчээс эксүүлээд лабораторийн эрхч хүртэл ингээд дэвшин ажилласан ийм сайхан туршлагууд байна. За Улаанбаатар хотоос гадна хөдөө орон нутгийн хүнсний үйлдвэрүүдийн лаборатори, за мэрэгжлийн хэлтийн газруудын лабораторид өрөвтэйтэй ажиллаж байгаа сайхан одоо шавнар байгаа. За түүнээс гадна манай хүнсний хийм технологи төгсөж байгаа одоо оюутнууд байна. Бас л ялгаагүй сайхан ажиллаж байна. Одоо ялангуяа том том хүнсний үйлдвэр тухайн сүү хавцаар компанийн үйлдвэрт хийм технологич, за лабораторид хиймийн шинжээч хийж байна. За химичлэн ингэ энэ бүгд бол дуртахад бол таатай байна. За түүнээс гадна манай оюутнууд маань бас энэ нь ер нь оюутнуудаа хилдэг. Та нар одоо ингэдэг хэл сайн сураа. Ингэж хэл сайн сураад гадагшаа явж чинь өөртөө энэ оюун ухааныг тэлж тийм ээ шинэ сорго юм сурч ингээ тэрнийгээ улс орнтой одоо ингээд хөгжүүлэхэд бас хувийн нэрээ оруулах хэрэгтэй шүү гэж тэгдэг чим ер нь хүүхдүүд бол сүүлийн үед бас нөгөө гадагшаа явах хэл усаа айгүй сайн мэдээ тийм ээ ингээ явсан хүүхдүүд зөндөө байна. Одоо манайхны одоо яг энэ зөвлөх оюутнаас төгссөн хүүхдүүд оюутнууд төгсөгчд маань тухайл болоод Тайландын нэгэн том сургууль, Македонийн сургууль магистр амгалаад ирж байна. Өвөр Монголын хөдөө аж ахуйн сургууль, за Өвөр Монголын их сургуульд магистр болон докторийнхаа зэрэг хамгаалаад ирсэн олон сайхан шавнар байна. Тэр битгэл одоо Пош өнгөр гэх тийм энэ олон газруудад бол их сургуулиудад бол оюутнууд маань ингээд төгс оюутнууд маань суралцаад их орондоо яриад өөртөө мэдлэг боловсрлоо. Одоо хуваалцах шин одоо бүтээгдэхүүн бий болоход тодорхой хэмжээ хувь нэм оруулахад зүтгэж явж байгаа юм олон сайхан шавнырыг дуртахад бол таатай байна. Таны амьдралын одоо үнд зүйл мэдээж энэ олон сайхан зүйлийг жагсаач хэлж болох байх. Гэвч одоо нэг төрөнд хамгийн одоо сайхан одоо нүдний цогттойгоо гэдэг юм уу сэтгэлийн гоё одоо ингээд дуудлага даллахтайгаа бүр бахархаж омогшлтойгоор хэлэх тэр үнд зүйл жоох юм юу бол? За тэр бол би түрүү бас л хэллээ дээ. Ерөөсөө альва юмд бол сэтгэлээрэл хандах. Хүний өөрийн гэж ялгахгүйгээр аливаа юм яг чин сэтгэлээрэл хандах юм болвол одоо тэр бүх зүйл бүтэн. За тэгээд дээр нь мэдээ шударга байх хэвээр шударга зарчмаас эрхэмлэх хэвээр. Хоёрдугаар зүйлээ судлаач
одоо оюутнуудтай судлаач төсөгчтэй хэлдэг. Ер судлаач гэдэг маань бас тодорхой ёс зүйтэй байх хэрэгтэй. Энэ ёс зүйгс та нар одоо альж газар очисон, альж сургуульд очисон өргөлж одоо ингэж мөрдөж эсвэл энийг өргөлж одоо харж ингэж ажил дүүргийнхэн одоо чиг болгож яваа гэж ингэж л одоо загтгийм да. Энэ нөрөх ажлынхаа хажуугаар одоо амсхийх сайхан зардлыг энэ амьдралын таашаалаас олж өөртөө нэг сайхан тайвшрал, дээр нь одоо ахаад ихийг хийх эрч хүчээ сэлбиж авах тэр хормыг юунаас илүү идэх дуртай. Бид ч одоо хөдөө ах хүйтэйгээ их ойр байх, уул толгодоор аялах гэдэг юм уу, байгалийн сайхан одоо далд нууцыг мэдэрч одоо тэнд бодол хөвж зогсох, за тэл гэр бүлдээ одоо цаг заваа зориулах гэд олон сайхан амьдралын таашаалыг одоо хэлээд баршгүй л дээ. За зүгээр миний хувьд бол бас ялгаагүй л дээ, бас байгальд хайртай. Одоо ягаад гэвэл манай аа Монголын байгалийн чадрын чиглэлд нэлээ олон судалгаа хийж тийм ээ хамт бас хөдөө явж та. Үнэхээр одоо энэ сайхан газруудад манай одоо байгалийн байлгууд бол байдгийн байна. Бид нар тэрийг бол үр ашигтай зөв зөвхөстэй одоо ашиглах хэрэгтэй байна. Тэрнээс гадна тэрнийг бас хайрлах хэрэгтэй байна гэсэн ийм одоо шин хүсэл байдаг. Тэгж явж байхдаа л одоо шилбэл нэг ийм юм хийчих юмсан. Уу энийхүү энд нэг мод тарьчих юмсан ч гэдэг юм уу тийм ээ. Одоо шил манах гэрте одоо нэг жоохон хашаатай. Тэр хашаанд бүр ингээл нүүрс байхад нь нэг бүх нүүрсийг хамж аваа тийм ээ, дээр нь хар шороо асгаад ингээд ногоон мод тарьж ирсэн. Тэгэхээр ерөөсөө энэ маань ерөөсөө хүм амьдралын минь бас нэг гол чухал юм, ерөөсөө ногоон амьдрал юм болов гэж боддоо шүү. Тэгэхээр энэ ногоон одоо урам бол ногоон цэцэг ногоог хайрлаж тэрнийгээ одоо үр шимийг хүртэж ингэж л явах юм бол хүм бол бас тэрнээсээ таашаал авдаг ийм байдгийн болов гэж боддоо шүү. Мэдээж олон сайхан зориг өөрчлөлтсөн суугаа товолчсон байгаа бах. Тэгэхээр цаг хугацаа бол одоо үн цэнтэйхэн хэрээр хүнийг хүлээдэггүй. Шавнер баг хамт олонтойгоо гэдэг юм уу? Би даасан олон сайхан судалгааны эрэл хайгуултанд танцуу шамлаад орсон ч суугаа юу? Тэгэхээр маргаашийнхаа сайхан зорилтуудыг ялцгийнхаа төгсгөл товолцъя гэж бодчих. Ер нь бол яг хүн өмнөх олон зорилго зорилт тавьдаг бах. А зүгээр тэр олон одоо мөрөөдөл зорилтонд хүрэхэд бол бас тодорхой цаг хугацаа хэрэгтэй. Би бол яг ер нь бол энэ олон сайхан шавнер төрүүлж ин тийм ээ. Гэсэн миний одоо төгсөж байгаа эсвэл одоо манай сургуулийн төгсөж байгаа тийм ээ. Энэ шавнер маань бас өр бүтээлтэй сайхан яваасад ялангуяа залуу хүмүүс их орондоо бас ихийг хийж бүтээгээсэ гэж үздэг. За дээр нь яг судалгааныхаа ажлын хувьд бол уламжлалт энэ хүнсний бүтээгдэхүүнээ бид нар бас зөв цогцтой хэрэглэх нь зүйтэй юм болоод энийг одоо бас уусан бусад одоо гадаач гэдэг юм уу одоо хүмүүс таниулах юмсан. Энэ бол үнэхээр юм одоо аш тустай, ашигтай бүтээгдэхүүн юм шүү. Энийг бид нар брэнд болтол хөгжүүлэхэд өөртөө хамаар тодорхой хувийн нэмэр оруулах нь зүйтэй аа гэсэн ийм одоо бодлоор судалгааны ажлыг ч явуулж ирж байна. За мөн одоо өөртөө одоо шанартай ч бас энэ талаар бас хэлж ингэж л явдаг юм да. Яг одоо нэр хэлэх шин судалгаа байгаа юу? Шинээр эхлэх судалгаа л зүгээр яхаа би түрүү хэлжсэн нөгөө төсөл гэдэг нэмэ гадаад байх тийм ээ, Европ энэ дээр бид нар болохоо тэр нэг одоо байгалийн гаралтай бүтээгдэхүүнээр тийм өрмөц шин бийтмэл юм уу эсвэл бүтээгдэхүүн их ийм л зорилго ууг тавьдгийг. Тэрэндээ бид нар яхаа ихний ээлжинд бараг шууныг сонгосон, чадрыг сонгосон. Тэгэхээр энэ олон одоо өрмөц бүтээгдэхүүнээр бид нар хүн төрөлхтөнд хэрэгтэй ийм одоо бүтээгдэхүүн хийх юмсан гэсэн ийм л одоо өсөл мөрөлдөлтөө явдаг та. За сайхан хүсэл зүрх сэтгэлдээ тээж одоо бас тийм ээ амьдралыг одоо утга агуулгаар дүүргэж ингэ сайхан яваа танд ер нь маргаашийнх нь гарааны газар болсон энэ зорилгууд нь одоо баринт хүрэхтэй одоо биелэл гүйцэтгэл болж та амжилт болон цогцлох болтугай гэж өрөөё ингэ баярлаа. За баярлалаа, та бүхэндээ ажлын амжилт хүсье. Чанер профессор нэвтрүүлгийн шин дугаартай шинжлэх ухааны технологийн сургуулийн үйлдвэрлэлийн технологийн сургуулийн биотехнологи шин тэжээлийн салбарын профессор Цэндийн хөгийн инк туулыг өрн оролцууллаа. Хүмүүс биднийг энэ ертөнцид оноолт тавилантай нь оно чих ажил үүрэгтэй нь давтагдашгүй хов төрөх адилтгашгүй дуу хоолойтой нь илгээдэг. Тэмдэж хүн бүхэнд миний гих зам өөрийн гих өмгшил хуулбарлаагүй сэтгэл ховлож болшгүй амьдрал бий. Харин улс нийгэм зон олонд хүлийн зөвшөөрөгдсөн үйлс бүтээлэрээ хэдийнэ дахалагдсан улс орныхоо үн цэнтэй иргэн эрдэмтэн судлаачаар тодорсон нь чухам хэд билээ. Тэнор профессор ярилцлагын нэвтрүүлэг.